Монгол Улсын шинэчлэлийн засгийн газар үзүүлж байна. Big Line фильмд бүтээв. Андгат ёсод цаазат дэгээн авшигтай ахуй Монгол төрийг мэд түгээн. Ариун журам асар сүрийн шүншигтэй ардчилсан Монгол улсыг тань түгээ. Монгол төрийн товчоо. Хүн охидын дээд их хөх чонын гэргий гинэм улин уянгалах дуугаараа уртын дуугаан шуранхайлдаг гинэм. Аймаг овгийн түүчээн дээр тэнгэрийн хөвгүүн тэтгэгдэхэд азархан адил шанив. Анх төрөөн үүтгэв гинэм. Цэрэг баатар бүгд цэх журмыг чандалж эгнэ гэсэн газарт эгнэж байтугай. Эвхэр гэсэн газарт эвхэрч байтугай. Эрэм ялгалгүй эрмэг дайчин байж, өрх айл бүхэн өшөөт баатрууд байж, андгай мэт хэлхэлдэн, аянга мэт цахилалдан явтугай. Миний дайсан бүгдийн дайсан, миний харвасныг бүгд харватугай. Миний анд бүгдийн өршөөлд магтана. Миний тэтгэснийг тэнгэр тэтгэтүгэй. Аргамаг хүлгээгч бол өглөг болговол болгохоос. Амраг гэргий байсан ч өгцөө болговол болгохоос. Газар нутаг бол улс оршихуйн үндэс. Улсын чухал хэргийг занхилэгчдийн зөвлөлөөр хэлэлцэн шийдэж байсан эртний нүүдэлчин хүн нар төр төгөрнийг байгуулжээ. Газар нутгийн бүрэн бүтэн байдлыг чухалчлан үзэж, хөрш орнуудтай хил гортигоо тогтоон тохиролцож явсны үлдэц нь өнөөгийн цагаан хэрэм билээ. Хүн гүрнийг залгамжилсан хүчирхэг сүмбийн Тань Ши Хуань. Эртний эзэн Модуны эрдмийг уламжилж цэрэглэн. Тобо нэрүн тэргүүт домогт Монгол угсаатнууд илчилгүй их талыг эрхэн төрдөө эрхшээв. Угсаа нэгт хятан нар улс гэрээн босгож, их бага бичгээрэн эрдэм соёлыг дэлгэрүүлэв. Эрэнгийн дайчин Амбагаян энх журмыг тогтоож, эзэн харцын алгамжит эрхшээлт улсыг байгуулсан юм. Их уулыг өртөн шатааж ган төмөр болгоод эргүн гүний хөндийгөөс хяан ирсэх өвөрлөө. Эзэн Чингисийн язгуур согоо хатант бөртөж чоноо. Эсгий үнэг урлан онны хөвөөнөө бүүвэлээ. Он жилүүд хөврөлдөн од эрхэс орчилдох цагт оюунт хатан алунгоо орчлонг тийрэн нярайлав. Эцэг тэнгэртэн тэмүүлсэн эрс хөвгүүд өсөж иргэд улсдаан хүрч эзэгнхийн зол сохиров. Цагаан шонхор шувуунд цагаан. Хиймор атгаатай цавчилдан алалдсан тулаанд татаар ноён гартав. Зоригт дайсны цөсөөр өлгийтэй нялхыг мэлааж зовлонгон атгасан балчирыг Тэмүжин хэмээн нэрийдэв. Тэмүүжин, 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 Тэмүүжин. Чингис хааны үндэс суурийг нь тавьсан Монголын эзэнт гүрэн нь тусгаарлагдмал байсан өрөнд орныг холбож, улс орнуудын хооронд эдийн засаг соёлын харилцаа чөлөөтэй явагдах нөхцөлийг хангаж чадсанаар дэлхийн түүхэнд шинэ үеийг нээж хөгжлийг түргэтгэсэн билээ. Чухамхүү Монголын эзэнт гүрний үед дэлхий дахинд энх амгалан байдал тогтож хөгжлийнх оргилд хүрсэн учир түүхнээ Монголын энх буюу Pax Mongolica хэмээн нэрлэдэг. Монголын эзэнт гүрэн нь дэлхий дахиныг нэгдмэл нэгэнт цогцол болгож, улс орнууд харилцан чөлөөтэй худалдаа арилжаа хийх, соёлыг түгээн дэлгэрүүлэх, шашныг чөлөөтэй шүтэх бололцоо олгосон нь өнөө цагийн хүний эрх, эрх чөлөө даяарших үйл явцын эхийг тавьсан билээ. Мөнх тэнгэр таны таалал хийгээд хүч. Мөн их суу залийн ёсоор би улсыг нэгтгэв. Мургахуйгаас шингэхүй хүртэл энэ олон бус элэгтний элгийг нэгтгэв. Сүр сүлдт нь уудмагаад уужим. Сүр сүлднийт нь энд тэнцье гэв. Хөхрөгчийн цаана хүр гэвээс хүр түгэ. Цайрагчийн цаана гар гэвээс гар тугай. Захгүй хөх тэнгэрийн дор захирагдан яв тугай. Олон зуун худалдаачид элч нарынхаа аймыг нэхэж Хорезмыг байлдан дагуулсан Чингис хааны хамгийн хилэнт аян дайн дэлхий дахинд дипломат албаны халдашгүй дархан байдлыг тунхаглаж өгсөн юм. Евразийг бүхэлд нь эзэлсэн хүндрэлхний түүхийн хамгийн том эзэнт гүрэнд аливаа хэрэг явдал, зар шуудан чухал мэдээллийг морин өртөөгөөр хамгийн хурдан түгээн тархааж тэр хурдаар төрийн ажил албыг явуулдаг байжээ. Тэрсэлснийг эсгэн тэмцсэнийг дорой тулавч тэнгэрт таацуулж өршөөх ёс нь хэмжээлшгүй. Тэр ухаант хаан байлаа. Тойгтныг бохируулж, толгойтныг бүхийлгэж, хөвчинг хөл дорой гишгэсэн ч хүчиндээ эрдээгүй тэр хүний дээд байлаа. Төв Азийн нүүдэлч ард түмэн тэр дундаа монголчууд түүхэндээ олон зүйлийн бичиг үсгийг зохион боловсруулж, зээлдэн хэрэглэж, өвлөн авч хэрэгжүүлж байжээ. Монголчуудын өвөг хүн нарын хэрэглэж байсан тамга үсэг. Орхон Енисейн гэгдэх хөх төргийн руны бичиг. Хятад улсын их баг хэмээх бичиг. Их эзэн Чингис хааны төрийн бичиг болгосон худам монгол бичиг. Их Юань улсын Хубилай хааны зайрлагаар Төвдийн Пагав лам Лодой Жалцангийн зохиосон дөрвөлжин бичиг. Ойрдын Заяа Намхай Жамцын 1648 онд зохиосон тод үсэг. Халхын анхдугаар богд Өндөргээгэн Занабазарын зохиосон Соёмбо үсэг. Бүгд Найрамдах Монгол Ард Улсын засгийн газрын шийдвэрээр 1941 оны эхэн үед хэрэглэж байсан латин үсэг. 1946 онд Монголын албан ёсны бичиг болгосон кирилл бичиг. Энэ мэт бичиг үсгийн эх уламжлал нь Монгол угсаатны оюун санаа, ухаан билгийн цар хүрээг илтгэсээр байна. 1368 онд Тогоон төмөр хаан тэргүүтэй Монголын эрх баригчид уугуул нутагтаа буцан ирлээ. Их хааны эрх мэдэл хэсэг зуур суларсныг далимдуулж, томоохон ноёд язгууртнууд хаан эзэндээ захирагдахгүй байхыг эрмэлзэх болсноор үл барам хаан ширээнд санаархах явдал ч гарч байлаа. Харьцангуй богино хугацаанд олон хаан солигдож байсан бөгөөд тэдний зарим нь улс орноо бүрэн захирч хараахан чадахгүй байж. Олон жил үргэлжилсэн улс төрийн хямрал нь Батмөнх Даян хааны үед намжсан юм. Батмөнх 1470 онд хаан ширээнд сууж Бандуха хатны хамт Зүүн Монголын эв засч нэгтгээд Ойрдыг захиргаанд оруулснаар бүх Монгол нэгэн төрийн жолоонд орсон байна. Ийнхүү монголчууд эвдрэлзэн тэмцэлдэж, эвлэлдэн нэгдэж явсан боловч эх гүрний голомтыг баттаас сахиж хөрш зэргэлдээ улс оронтой эн тэнцвүйц хүчирхэг гүрэн хിവэрэ байсан юм. Монголын хаад эдийн засгаа өөд татаж үр ашигтай болгохын тулд Хятадын Мин улс Дундад Азийн орнуудтай худалдаа эдийн засгийн харилцааг өргөтгөхийн зэрэгцээгээр дотооддоо газар тариалан нэмэгдүүлэх, гар үйлдвэрлэлийг хөгжүүлэхэд анхаарч байв. 16 дугаар зуунаас Монголын хаад ноёд монголчуудын оюун санааны үзлийг нэгтгэж хүчээ бэхжүүлэх зорилгоор Бурхны шашныг анх дэлгэрүүлсэн юм. Шашин дэлгэрсэнтэй холбогдож хүрээ хийд суурин газар шинээр бий боллоо. Монголчууд Энэтхэг төвдийн их бага арван ухаанд суралцсан судлах болж шашны олон зуун ном зохиолыг орчуулахын зэрэгцээ өөрсдөө ч бас зохиол бүтээл дөрвөж байлаа. Тэр үед Монголд уран зураг, баримлын урлаг нэлээд хөгжсөн бөгөөд тэдний ихэнх нь бурхан шашны сэдэв агуулгатай байжээ. Урчууд сутгуурын урлагийг хөгжүүлж олон арван гайхамшигтай бүтээлийг туурвисны дотор халхын өндөр гэгээн Занабазар сутгуурын урлагийн өвөрмөц дэг сургуулийг бий болгожээ. Хаад хаадын түүх. Хадан хананд нь хичээт. Хангай нутгийн улс. Говийн намхан толгод дунд. Хатад хатадын эмзэглэл. Хадагтай цэцэлдэн шингээтэй. Халх ойрд түндүүдийн минь. Хатгалдаж явсан томог би. Морьтон баатруудын минь зориг могсон гэж сэтгээд. Могой зам татуулан морилжиж ирсэн дайсныг өрөлгээр нь хатгаж өвчүүг цээжээр нь сүлбээд өмнийн цэнхэр говийг дагуулж шидсэн үеч би. Үе дутуу гэс. Утгаан эс гүйцээх шиг. Үндэс дутуу мод ургаж эс цэцэглэх шиг. Хаан үгүй бол улсын төр самтарна. Халх үгүй бол Монгол минь хагсарна. Халх ойрдыг хагацаасан харь манжийн санаархалт. Хааны толгой хэрэгтэй бол хар толгойгоо би тавьсан. Эвлэж найрамдъя гэвээс эрлэг байсан ч эвл, эвдэж тараая гэвээс эзний зарлигийг ч бүү даг. Мэндлэн хүндлэх аваас чөтгөрч байсан мэхий миний нутгийн газар шорооноос бурхан гуйсан ч бүү өг, бүү өг. 13 14 дугаар зууныг өөрсдөөрөө овоглуулж дэлхийн түүхийг оройлж явсан монголчууд бууран доройтож бутарч хуваагдсан ч үүх түүхээс арчигдаж үгүй болсонгүй. 1911 оны 12 дугаар сарын 29-нд монголчууд улс болон тусгаар тогтносноо тунхаглаж, Богд Жавзандамбыг шашин төрийг хослон барьсан их хаан дөргөмжилж, улсын нэрийг Монгол, оны цолыг олноо өргөгдсөний хэмээн нэрийдэж,. Үндэсний төр улсаа сэргээн босгов. Цөхөрч үзсэн ард түмэн л цөхрөл гэдгийг мэддэг юм. Хаантай, төртэй, тусгаар тогтносон Монголыг хажуу хавиргын улсууд наймаалцсан юм. Над номд Монгол улсын дотоод хэргийн талаар бүрэн тусгаар гадаад хэргээр хэний ч хараат бус байхыг хүснэ. Монгол улс тусгаар тогтнохоо больж. Жавхлан би ханаасаа болио босов. Хэрэв зээ дэлхийн бодлогыг тодорхойлогч их гүрнүүдийн байр суурь Монголын тусгаар тогтнолд харшлаагүй бол хэдхэн жилийн өмнө туурга тусгаар болсондоо бахтан баярлсан ард түмний сэтгэлийн эх хөөрөл Хятадын гурван улсын гэрээгээр замхран нураагүй бол монголчууд нийт хотлоороо ихэс дээдэс эгэл олон их хилэнд автахгүй байсан биз ээ. Энэ бол түүхийн их сорилт. Өнөөгийн биднийг үндэс бөх үлдээсэн шалгуур байсан юм аа. Нэгдүгээр сарын жавар дунд нийслэл хүрээнд хийсэн тусгаар тогтнолын үзэл туг болон намирсан юм. Ард түшмэл ялгаагүй, лам хар болзоогүй. Ахуй улсынхаа төлөө андгай тангараг өргөцгөөсөн юм. Орос Монголыг хилцүүлсэн онцгой бүс Хятад хот. Олон зууны түүх орж гарсан хот. Хаврын хуйсхнуур цагаар ардын засаг нэгдэж харуул харсан дайчдаас журамт цэрэг бүрдлээ. Хүч тэнцвүүгүй тулааны дээд эрэмб алдагдаж хөдсөн дээлтэй эрс гамин цэргийг нядаасан юм. 40 аравтын дайралтаар түмэн дайснаа буулгасан түүхийн бардам бахархал 20 дугаар зуунаар түүчээлсэн юм. Уудам талдаа чөлөөтэй урт дурын нүүдэлчин. Улаан шарыг соноруулсан орон хийдийн сахилтан. Эзний сүрэг бараадаж гэрээ тэжээсэн малчин ардын намыг төлөөлсөн цэргийн голдуу зүтгэлтэн. 20 дугаар зууны эхэнд Монгол ийм л байлаа. Холбоо тогтоосон зөвлөлтөн соёлын хол зөрүүтэй эрх ашигын самбарт нэгэнсэн олон бодлогоос интернашналыг сонгосон шинэ Монгол хөдөллөө. Хөрөнгөт нийгмийг алгасаж хөгжлийн төлөвөөн төр засгийг хувийн өмчийг устгаж улс хоршоолж хэлжүүлье. Ангич үйлдлийг бататгаж ард доржсыг өргөмжилье. Урдын сонгодог аж ахуй ул болж гологдов. Шинэ цагийн хэвшил зул болж шилэгдэв. Хуучнаас хангалдсан этгээдүүд хувьсгалчдын жагсаалаас шахагдаж хурал хурлын индэр дээр шинэ хүмүүс шигшигдэв. Улсын анхдугаар хурлаас үндсэн хуулиа баталлаа. Угсаат хаадын нутагт бүгд найрамдах улс маань бүрэлдлээ. Улаанбаатараараа нийслэлсэн ардын иргэд журамтай улс Монголын дотор эр эм тэгшэртэй. Ханжлагч ёсыг халж хаан харцыг устгалаа. Шажин төрийг тусгаарлаж сахил санваарыг журмаллаа. Ардын гэгээрлийг эрхэмлэж шинэ боловсролыг үүтгэж хамтрал нэгдлийн дансанд эдийн засгийг төвлөрүүллээ. Үндэстэн Монголоо нэгтгэж өвгдийн улсаа сэргээхэд нь өрөвгөр сахалт хүрч. Өгөөмрөөр туслах тохироод дэлхийн дайны дүүвэнээр халхын голд нүдэгдэж дээрмийн хөлөөс өвөрлөгчтөн чөлөөлж явсан нь ч учиртай. Хорвоо ертөнц шинэчлэгдэж хоёр системд хуваагдаад аль нь чухамдаа зөвийг амьдралаар нотлох болсон юм. Атар газрыг эзэмшиж говийг босцуулсан харцуулын ажил амжилтын амтанд Монгол залуус эрэмшсэн. Эмнэлэг совил ухаан эмч нар эрүүл ахуйн манаанд, эрдэм ухаант багш нар ирээдүйн үеийнхний манаанд, хэлээ манасан дайчид газар нутгийн манаанд хэзээд бэлхэн гэж нам төрдөө тангаргалсан юм. Тусгаар улсын ёсоор юубын эгнээнд элссэн цугаар зоны хэвээр соёл түүхээн дэгжээсэн нацаг доржийн найрагт сүүлчийн тэмцлээ үлдээсэн нийгэм журмын тэмцэл алтан хальсан зураглагдсан. 20 дугаар зууны түүхэнд хожоо алдаа холилдсон юм. Хотлороо тэгш амьдралд минь жаргал зовлон ээлжилсэн юм. Хүйтэн дайны хуаран шиг хөндий хүйтэн амьдралаа хөггүй хөгжим шиг байлгах уу гэж эргэлзэхийн сэдэл сэржигнэсэн юм. Эрх чөлөөний мэдрэмж чухам ямархан байдгийг. Ээрэм талын салхин яаж шуухан сэвэлзэдгийг хүсэл сэтгэлдээ үгүйлж хүн зон дэрвэлзэн хүйтэн цагийн амьсгалаар сүхийн талбайд хүүрэгдсэн. Шударга ёсны тэмүүллээр шуугиан тарьсан залуус үзэл суртлын хэрмэн дээр үгэн хэлсэн зоригтнууд. Дарангуй засгийн цаазанд далжигүүрэн харгуулахаас даанч айгаагүй залуус давтагдашгүй цаг үеийг тунхагласан юм. Хонхны дууг залуус хойно хойноос сондорж, хоосон хөндийн амьдралыг хонх болж жингэнтлэн дуулсан юм. Шинэ хүслийн тэмүүлэл нь шид болж, шинэхэн нийгмийг хөглөсөн аяг шигэн болж, бад төрийн уламжлал дээр хүн ёсыг цутгаж, байгуулсан эх улсыг эзэн иргэнд нь өгөх гэж далдаас атгасан гарыг нь тасартатаж хаяад, даяар эх улсыг эзэн иргэдэд нь мэдүүлэх гэж жавар тачигнасан цагийн цантай цонхыг тачигнатал цагаан хоолойгүй хашгирсан цогтоо залуусын зоригийг шинэ хүслийн давалгаа тосон түржин үргэлж шинэ үндсэн хуулиар тогтоон хуульчилж баталсан юм аа. Орших ертөнцийг огшоож, олон гүрнийг цогшоож, галын дөл шиг түүхээрээ жадын эр шиг ялалдсан хаан зарлигтай Монголын хатан төр нь сүлдаагүй, эрх чөлөөт түмний эрчид сүр нь балраагүй. Талын салхинд шуран хайлсан уртын дуу шигээ цээлхэн байна. Дайны сонорт тунхагласан тусгаар тогтнол шигээ бүтэн байна. Эрдэнэ мэт эвэй шударга ёс чигч зарчим ямархан нөхөгдөшгүй болохыг мэдсэн нь биднийг хүчирхэг болгодог юм. Эрх чөлөө тусгаар тогтнол тэгш байдал ямархан үнэ цэнтэйг ухаарсан минь биднийг эрхэмсэн болгодог юм. Монгол улс Мандан.